За, 6 жил Монгол улсын авилгатай тэмцэх ажлыг хариуцж байсан хүн дахиад 6 жил ажиллах гээд нэр дэвшээд орж ирж байгаа энэ хүнээс авилгын төсөөллийн индексийг асуухгүй байхын аргагүй. Манай Монгол улс өнгөрсөн жил авилгын төсөөллийн индексээр 100 онооноос 30 оноо авсан. 30 авна гэдэг чинь одоо муугийн муугийн муу гэсэн үг ээ. Ард түмэн танд ийм дүн тавьсан байна. Манай улс авилгын эсрэг конвенцэд нэгдэж ороод энэ Transparency International гэдэг байгууллагыг хүлээн зөвшөөрөөд энэ байгууллагаар судалгаагаа хийлгээд тэндээс экспертүүд нь ирээд жил болгон энэ судалгаагаа хийдэг. А эдгээр энэ байгууллагын олон улсын хуралд танайхаас хүмүүс жил болгон очиж оролцдог. Тэгээ энд бид нар 130 гаруй орноос 121-т ингээ орчихсон явж байгаа. Бид нартэй одоо зэрэгцээд урд хойно ойрхон Хойд Солонгос гэдэг ийм авторитар дэглэмтэй улс орнууд, иргэний дайнтай улс орнууд ингээд явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ авилгын төсөөллийн индексийг та хүлээн зөвшөөрөх үү? Тодорхой хэмжээгээр таны хийсэн ажилд ард түмэн дүн тавьж гин гэж ойлгож болох уу гэдэг нэг асуудал. За, хоёрдугаарт ирж байгаа гомдол бол нэлээд өссөн, 1863 болсон гэд тэгж байгаа. Тэгээ эндээс яг хэдэн хувь нь, хувь гэж байгаа шүү би, тоо биш. Хувь нь одоо шийдэгдсэн байна вэ? Энэ 2024 он гэхэд бид нар хувиар л яг шийдэгдсэн хэргийн хувиар л ажлын үзүүлэлтийг чинь харна штэ. Тэгээ нийгмийн олон нийтийн анхааралд орсон нэг хэдэн хэргийг маш хурдан шийдчихдэг. А анхааралд орохгүй болохоор нь шийдэхгүй удаагаад ингээд яваад байдаг. Зарим хэрэг чинь бүр ингээд та хэд янз бүрийн шалтгаан гаргаад 2 3 жил гацааж байгаа хэргүүд байгаа штэ. Маш олон байгаа. За, дараагийн асуулт. Энэ 1863 хэрэг дотор чинь эмч багш нартай холбоотой яг хэдэн асуудал байдаг. А бусад албан тушаалтны хэрэг, яг төрийн албан тушаалтны хэрэг нь хэдэн хувь байдаг۔ А компани албан тушаалтны хэрэг нь хэдэн хувь байдаг۔ Яг тэр хувийг бас сонсож мэдэж авмаар байна. За, боловсролын зээлийн сангийн одоо маш олон хүмүүс энэтэй холбогдсон шүү дээ. Энэ яг хэдэн хэргийг та хэд шүүхэд шилжүүлсэн. Хэдээс хэдийг шалгаад хэрэг үүсгээд яг хэдийг шүүхэд шилжүүлсэн юм бэ гэсэн тоог мэдмээр байна. За, TI-гийн гаргаж байгаа төсөөллийн индекс манай улс орон улс 180 орноос 114 дугаар байранд 33 оноотой явж байгаа. Анх энэ бол 2000 оноос төсөөлийн энэ нийтдээ нэг 13 индикатор, одоо ер нь сүүлийн үед бол нэг 9 индикатор байгууллага энэ үнэлгээ өгдөг болсон. За, энэ дээр ерөнхийдөө бол одоо төсөөлийн индекс бол нийтдээ 180 орноос 101 оронд сүүлийн 12 жил 101 оронд бол хөдөлгөөнгүй байгаад байгаа юм. А нийтдээ 79 орны төсөөлийн индекс бол нааш цаашаа хөдөлж байгаа. За, энэ хөдөлж байгаа орон дотор энэ юун дотор бол манай улс орон орж явдаг. За, төсөөлийн индекс маань одоо юуг илэрхийлээд байдаг юм бэ гэхээр, юу гэж бидэнд зөвлөөд байдаг юм бэ гэхээр нэг 4 5 зөвлөмжүүд тогтмол өгдөг юм. А манайх бол ер нь 39-өөс одоо 33 оноотой явж байгаа. 39 байсан. За, энэ дээр юу анхаарах вэ гэвэл бидэнд юу анхаараад та нар энийг хэрэгжүүлээч ээ. Ингэвэл танай улс авилга одоо тодорхой хэмжээгээр буурах гээд байна гэдэг төсөөлөл юунуудыг зөвлөмжүүдийг өгдөг. А энэ дээр нэгдүгээрт юуны хууль, шүгэл үлээгчийн хуулиа батлаач ээ. Хоёрдугаарт намынхаа санхүүжилтийг шилэн болгооч ээ. Гуравдугаарт төрийн өмчт компаниудынхаа засаглалыг сайжруулаач ээ. Дөрөвдүгээрт <clears throat> энэ худалдаа авах ажиллагааныхаа чиглэлээр одоо хууль дүрмээ бас янзлаач ээ гэсэн энэ асуудлуудыг бол бидэнд бол зөвлөдөг. За, энэ зөвлөмжийн хүрээнд бид нар бол тодорхой хэмжээгээр авилгатай тэмцэх байгууллага энэ дээр бол оройлтой ажиллах ёстой гэдэг утгаараа бид нар энэ үндэсний хөтөлбөрт 23 оны үндэсний хөтөлбөрт оруулаад ингээд батлаад хэрэгжүүлээ явж байна. А зөвхөн одоо ингээд авилгатай тэмцэх байгууллагын ажлыг одоо авилгын төсөөллийн индексээс үнэлэхээс, төсөөлийн индекс үнэлэхээс гадна одоо энэ бол манай улс орныг одоо үнэлж байгаа асуудал. Бид энэ засагаас гарч байгаа шийдвэрүүд, улсын хурлаас гарч байгаа хууль тогтоомжууд энд бүгд энд төсөөлийн индекс хамаарч байгаа. Бид улс орон даяараа л өнөөдөр нийтээр одоо хэрэг төвөг одоо олонний анхаарал татсан хэргүүдийг бол ярьж хөрж байгаа учраас энэ бол төсөөлийн индекст энд бол нөлөөлж байгаа гэж бид харж байгаа. За мөн одоо энэ авирахад тэмцэх газрын үйл ажиллагааг за 2023 онд Нэгдсэн Үндэстний Байгууллагын авилгын эсрэг конвенцийн зүгээс ирж дүгнэсэн. 2 5 дугаар бүлгийг 5 дугаар бүлэг нь хөрөнгө буцаах, 2 дугаар бүлэг нь урьдчилан сэргийлэх ажлын чиглэлээр. За энэ дээр бол Монгол улсын авилгатай тэмцэх газрын байгууллагын үйл ажиллагаа бол бас хэвийн ахицтай явж байна гэсэн бас ийм үнэлгээ өгөө явсан байна. А мөн одоо зүүн юу Европын эдийн засгийн аюулгүй байдлын OECD гэж байгууллагад одоо манайх 16 орны нэгд ингэж хамрагдаж тайлан мэдээлэл гаргаж явдаг. За энэ байгууллагын зүгээс бас биднийг бас тодорхой хэмжээгээр бас авилгатай тэмцэх үйл ажиллагаа тодорхой хэмжээнд бас хэвийн явж байна гэдэг юм бас ийм үнэлгээ өгсөн байгаа. Дараагийнх нь үлээ. За боловсролын зээлийн сан дээр бол нийтдээ хэрэг бүртгэлтийн бол 8 хэрэг, мөрдөн байцаалтын 2 хэрэг явж байна. За шүүхэд бол нэг хэрэг шилжүүлсэн явж байна. За эндээс бол одоо өнгөрсөн онд бол 590 сая төгрөгийн хохирлыг одоо боловсролын зээлийн санд нөхөн төлүүлсэн ийм байдалтай байна. <coughs> Нийт ирсэн одоо өргөдөл гомдлын бол 98%-ийг бол одоо бид нар шийдвэрлэсэн байна. За энэ яаж шийдвэрлэх вэ гэхээр одоо хэрэг бүртгэлтийн хэрэг бүртгэлтийн хэрэг нээх юм уу эсвэл хэрэг бүртгэлтийн хэрэг үүсгэхээс татгалзах саналыг бол прокурорт одоо гаргасан байна гэсэн үг. За энэ ангиллаар нь үзвэл одоо төрийн үйлчилгээний байгууллагын албан тушаалтан гэдэг ангиллын одоо албан тушаалтан бол 14% нь бол эзэлж байна. За баярлалаа. За боловсролын зээлийн сангийн хэрэг шалгагдаж эхлээд одоо 2 3 жил болж шít. Та тэгэхээр одоо яг 10 хэрэг шийдэгдээгүй танаа дээр явж байна. 8 2 гээд хэлж байна. За хоёрдугаарт нийт гарсан гомдлын 98% та хэд шийдвэрлэсэн юм байна тий. Тэгэхээр ард иргэд энийг сонсож байгаа шүү дээ. Авилгатай тэмцэх газар өгсөн гомдлын 98% шийдвэрлэгдсэн. Энэ чинь одоо маш сайн үзүүлэлт харагдаж байгаа байхгүй юу? А гэтэл ийм өндөр шийдвэрлэгдсэн хувьтай байхад авилгын төсөөллийн индексээр та хэдэд 30 оноо өгөөд байна. Яг одоо та Transparency International гээд байгууллагын вебсайтанд ороод үз. 30 оноо гэсэн байгаа шүү. 38 ч биш, 9 ч биш, 30. А 121-дүгээрт байгаа шүү. Та яг одоо вебсайт нь би яг саяхан орж үзээд шалгалаа. А тэгээд гол асууж байгаа асуулт нь авилгын хэрэгт холбогдсон. За өндөр хүчний асуултанд хариулъя. Зөвхөн яг одоо ингэж авилгын төсөөллийн индексийг яг та авилгатай тэмцэх байгууллагын яг 100% үнэлгээ гэж бас нэг бас ойлгоод байгаа шиг байна л да. Гэхдээ энэ бол яг бид бол ямар нэгэн байдлаар бол хариуцлагаас бол зугтаж байгаа юм биш. Энэ авилга төсөөллийн индекс гэдэг маань бол энэ өнөөдөр манай улс орон төр засаг маань ямар байгааг л үнэлж байгаа. Иргэд маань ямар үнэлгээ өгөөд байгааг л энэ харж хэлж байгаа энэ үнэлгээ шүү дээ. За одоо бодвол таныг гайхамшигтай сайхан ажилласан гэж бодож байгаа гишүүд нь дахиад үргэлжлүүлээд ажиллаасай гэж одоо бодож байгаа хүмүүс нь саналаа өгөөд явах байх л та. Тэгээ яг энэ таны одоо нэр дэвшүүлж байгаа танилцуулгатай танилцахаар одоо яг ингээд нэлээн улс төр оролцсон. Тэгээ нийгэмд нэлээн одоо шуугиан тарьчихсан, сэтгүүлчид олон нийтийн дэмжлэг орчихсон ийм хэргүүдийг л одоо шийдвэрлэсэн. Араас нь явж штэ. Одоо ингээл нүүрсний хулгай гээл гадаа жагсаал гарсан, улс төрчид байр сууриа илэрхийлсэн, ингээл араас нь дандаа ингэж явсан. Ийм нэг хэдэн хэрэг л байгаа. Тэгээ боловсролын зээлийн сан дээр гэхэд яг тухайн үед нийгмийн шуугиан дунд байсан учраас тэр үед нь хүмүүс эргэн төлөлтөө яарж сандраад олноороо хийсэн байхгүй. Тэгээ дараа жилээс нь эргэн төлөлт байхгүй болчихсон. Одоо энэ жил байхгүй. Тэгэхээр энэ чинь ингээд нэг ийм улс төрийн нийгмийн анхаарал татсан хэдэн хэргийн асуудал яриад байгаа болохоос цаана өшөө зөндөө олон хэргүүд одоо яаж шийдэгдэж байгаа би хэлж мэдэхгүй байна. Ер нь бол авилгын төсөөллийн индекс бол ганцхан танай байгууллагын одоо ажлын үр дүн биш ээ. Нийт одоо энэ улс төрчид, төрийн байгууллага, төрийн өмчит компаниуд гэдэг ингээ олон хүчин зүйл байгаа. А гэхдээ танайх яг энэтэй тэмцэх гол чиг үүргийн бүр ингээ хуулиар дархлагдсан ийм байгууллага шүү дээ. Тэгэхээр энэ оноо дийлэнх нь танай хийж байгаа хэрэгжүүлж байгаа ажилтай бас холбоотой. Тэр цаашид ядаж энэ индексийг бид нар өсгөмөр нь шүү дээ. Арга хэмжээ авмаар байна. Санаачлагтай танай байгууллагын зүгээс ч гэсэн ажилламаар байна. Хууль зүйн байнгын хороотойгоо ч юм уу. Тэгээд энэ байгууллагыг удирдаж манлайлж авч явж байгаа хүн өөрөө хамгийн гол нь ашиг сонирхлоос ангид, бүр тэрний үлгэр жишээ байх ёстой. Ямар нэгэн улс төрийн албан тушаалтан ч юм уу, өөрийн хамаатан ч юм уу, нэгдмэл ашиг сонирхолтой этгээдээс ангид ажлаа хийж байж энэ ажил чинь сайн явдаг гэж би боддог.